Батал хэлцээ нэ чамаг ингэ гэдэг вэ? Гин сар. Хэдэн настай? 6. Хаа настай? Хөөх, манайс одоо 1-р ангид орж байгаа юм биш тийм ээ? Аха. Зургал зурх гоё юм уу наа? Гоё. Зөндөө олон найзтай болоод бас гоё байгаа биз? Тий. Таманд танай зөвдөрөд гурд ямар аваасаа үлдэрч байна? Шүлэг. Өөр. Ансах тал болно. Дуу байгаа юу? Дуу байхгүй. Аа за тань тэгвэл гурнаас нэглээд шүлгийг сонсъё. Өлчмөр бэлчмөр хөөхөнд боов далхын дуртай та өвөл болохоор өвөл болохоор даадаг та өвсөн даавар шуургадаг та жив жив дуурдаг та жижигэн хөөхөн болчмөр доо. Баярлалаа наа. Өө манайд нэр хин гэлээ? Нэгэд сар гэлөө. Гигэн сар. Аа тийм. Гин сар. Ямар гоё нэртэй юм бэ? Аха. За гигэн сар аа. Яаж ман аль сугалт явд юм бэ? Сугалтын хол уу танаа гэрээс? Ойрхон. Ойрхон. Оо за чи сугалт хинтэй хамт явд юм. Газар авчт юм уу? Гэрийнхэн дэга явдг уу? Эмээтэйгээ хамт явдаг. Оо. Ямар мундаг эмээтэй юм бэ? Эмээ өглөө алга өргөж өгд юм уу? Тий. Яаж мундаг юм бэ? За. Эмээтэй баярлаа гэж хэлсэн үү? Хэлсэн. Үгүй сайн байна. За. Одоо энэ мундаг найз маань өөр ямар аюулгүй зүйл хүлээ? Ансах талган тийм ээ? Тий. За ансах талгараа. Нүдгүй мөртлөө өвөлдөг, хөлгүй мөртлөө явдаг тэр вэ? Үл. Зөв. Яа, тийм ээ. Уу. Бид ансах их лаг таадаг боллоо та. Өөр ансах байна нэ за? Мохор цагаан өхөр мундаан дээрээ цорхо тэр вэ? Аа, чи үлээ. Чи. Угу. Хамар. Угу. Шүт. Угу. Ам. Угу. Нот. Угу. За, чимэд гурав жоохон төгөөлөд өчтгөө. Яг ямар зүйл юм? Юу юм болоо? Харин байсвал дөхөөж өгөхгүй гэж байгаа шиг байна. Би бууж өглөө. За, би ч гэсэн бууж өглөө. За, бид гурав бууж өглөө ёо ёо. Монгол гэр. Оо. Чисай бид гурав жоохон төгөөлөд өчтгөхгүй дээ. Тэ? Хөдөө байдаг гэсэн бол би шууд тааш. Хөдөө байдаг юм. Хүмүүс амьдэрдэг гэж гисэн баг. Тэ бонго. Монгол хөдөө чи зөндөө байгаа үстэй. А? Чи шууд таарна ч үү? Тийш дээ. Тааш дээ би. Яасан мундаг юм бэ тийм ээ? Газараа өнсөг талахгүй тэгвэл. Тий. За. Ийм заяо. Уулын уруу хоёр мого уралтнаа. Тэр юу вэ? Аа. Нус. Багач дандаа энэ өнсөг талах юм аа. Миний угаасаа мэддэг хамгийн мэддэг өнсөг юм чи. Найза. Бид гуравтай уулзах ямар санагдаж байна? Гоё. Гоё байна уу? Гоё. Найз маш өдрөөр үнэхээр гоё харагдаж байна тийм ээ? Аа. За тэгвэл одоо энэ аюулгүй өрхөн найзыгаа тоглоомын болондоо урьж байна. Өдрөлгөн ерөнхий ивент тэтгэж Suicide Campaign Mini Force амтлаг дарга ууж тархлаагаа дэмжигээрээ найзуудаа. Танайза хоёлаа тоглоомын болондоо хүрэлцэн ирлээ. Чи тоглоомын болонгийн дөрмийг мэдхүү? Мэдэн. Хөө яа. Тэгвэл хоёлаа азыг хүрдээ эхлүүлэх үү? Тгий. За тэгээ тэгвэл азыг хүрдээ эхлүүлцгээе. За. Одоо манай хүрд маань иргэж гэж байна. Энд дөрвөн баатрыг хүмээр таархуулаа. Мэдхгүй. Мэдхгүй юу? Хээ би ч бас мэдхгүй байна. Одоо тэгвэл хоёлаа харцгаая. Хөө. Хинбэ. Сэми. Сэми. За тэгвэл одоо би найзаасаа Сэмигийн асуултыг асуух болно. Найзаа. Ямар өдрөлд цас ордог үлээ? Өвөл. Өвөл. Тийм ээ. Өргөн найзаа. Тэмээ асуултанда марстай гаруулаа. Тэгм болохоор одоо хоёлаа бэлгтээ таруугаа шилжицгээе. За ингээд хоёлаа бэлгтээ таруугаа эхлүүлцгээе. Найза, бинт өштө. Сүс арын хүүдэл таанад байгаа. Та болгоны арт зөвлөө олон бидгнүүд байгаа шүү заяа. За. Найз маа надаа нэг дуртай байгаа хэлээч. 8. 8-ын цаг. Манай нэг зам дээ. 8-ын арт юу байгаа юм болоо? Өх, 8-ын арт баг байх шүү дээ. Манай цаг. Тадаа. Манай цаг. Баярлаа. Зүгээр ээ. Ингээд бас манай нэвтрүүлгийн ивент гэчийн гарын билгүүд байгаа шүү. Энэ байна. Манай за.
Хүүхдүүдээ, найз маань бэлгтээ та болон азыг хүрдээ маш амжилттай дуусглаа. Одоо харин найзыгаа тайзан дээр өрөө. Баярлалаа. Манай найз асуултанд маш амжилттай хариуллаа. Найз та баяр хүргэе. Найз маань асуултанд хариулахад юу хэцүү байв уу? Амархан байв уу? Амархан. Тийм үү? Ямар мундаг юм бэ? За, нэвтрүүлгийн маань зорж ирсэн найз та маш их баярлалаа. Найз та аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Баяртай. Баяртай.